Байцгаана уу? Энд байна. Тэгээ өнөөдрийн үг бол нэлийн бас жоохон хэцүү үг байсан. Лук 15:1-2. Татвар хураагчид болон нүгэлтнүүд бүгд түүнийг сонсохоор дэрд нь очжээ. Тэгэхээр Есүсийг сонсохоор татвар хураагчид болон бас нүгэлтнүүд. Тэр маш олон нүгэлтнүүд зөндөө олон татвар хураагчид Есүсийг сонсохоор түн дээр дэрд нь очсон гэсэн үг. Гэтэл парасачууд болон хуулийн багш нар дургуйтсан дүнгэлдэж тэр дургуйтсан хоорондоо ховж ярьж хей хөө ингэж болохгүй тэгж болохгүй юу гэсэн л алдаа дүнгэлдсэн гэж юм тийм үү. Энэ хүн нүгэлтнүүдийг хүлээн аван тэдэнтэй хамт хоололдог гэв. Иесусыг шүүж байгаа юм. Тэгэхээр энэ хүмүүс нүгэлтнүүд энэ хүн дээр ирчих байна. Нүгэлтнүүдийг хүлээн авлаа гэдэг нь өөрсдөө би ариун гэж үзэж байгаатай адилхан гэсэн үг. Тэгэхээр энд шүүж эхэлсэн байна. Тэгэхээр Матай 7:1-5 дээр шүүгдэхгүй тул чи бүү шүү. Учир нь та нар яаж шүүн түнчлэн шүүгдэн гэсэн. Тэгэхээр бид биенийг ингэ шүүж болохгүй гэсэн. Гэхдээ бид нар хэл хүндээ хэл хүгээ хэлж болно. Хүүхдүүдээ хүмүүжүүлэх юм уу? Үнэхээр найз эсвэл таны дор дагалдуулж байгаа хүн чинь асуудал тариул хэлж болно гэсэн. Яагаад гэвэл та нарын хэмжүүрэг шиг өөрсдийг чинь хэмжинэ. Хоёр нүртэй хүн чи эхлээд нүднээсээ дүнзээ авч хай. Тэгвэл чи ах トゥ ийнхаа нүднээс үрцгийг авч хайхтаа сайн харах болно. Юу гэсэн үг юм бэ гэхээр жишээ шүүхгүй ч гэсэн би эндээ хэлж болно. Гэхдээ чи өөрөөхөө нүднээс дүнзээ авч хай гэж. Бид заримдаа өөртөө мэдгүй өөртөө дүнзтэй өөртөө өргөстөө байдаг байгаа. Өргөсөөс борхоо дүнзэгдэг чинь жигтэйхэн том гэсэн үг шүү дээ. Тэгээ үүнийг харахгүйгээр бусдын нүдэнд хүрцээх ч юм уу бусдын асуудлыг авч хайн гэдэг бол сайхан зүйл биш. Тэгэхээр өргөсийг авч яхаас нааш гардаггүй зүйл. Дүүрэн түүнтэй адилхан бид нэр сэтгэл зүрх бие махбодондоо зөвлөгөө хийх бол болохгүй. Тэгэхгүй бол нөгөө хүнд зөвлөгөө өгнө гэж бодлаа. Зөвлөгөө өгсөн ч гэсэн түүний хүнийг бараг шүүж магадгүй гэсэн. Ягаад гэвэл Левит 19:17-18 дээр нутгийнхаа залууг зүрхэндээ бүү үзье яд. Хөршөө шулуу хүн зэмлэж болох боловч түүнээс болж нүгэлд орооцолж болохгүй. Чи өөрийн ард олно хөгүүдийн эсрэг ус хонзон бүү ав. Аливаа зэвсдэгч бүү хадгал. Харин хөршөө өөрийн л хайрл би бол эзэн гэж хэлсэн байна. Тэгэхээр хөршөө бид нар өөрийнхөө адил хайрлах ёстой гэсэн. Тэгэхээр парсачууд хуулийн багшны хувьд бол Иесус хөрш биш байсан байх нэ. Ягаад гэвэл парсачууд болон хуулийн багш нар маш их номыг болон үгийг маш сайн судалдаг гэсэн үг. Тэгсэн мөртлөө яагаад Иесусыг танихгүй байна вэ? Нөгөө судалсан, мэдсэн, ойлгосон, мундаг гэж нэгсэндээ Месая ирнэ, аврагч ирнэ гэж мэдэж байсан зөндөө уншсан. Тэр хөршөө өөрийн адил хайрл гэсэн үгийг Левит номон дээр хуучин гэрээний ном тэр мэдчил байсан гэсэн үг. Тэгэхээр яагаад тэд хайрлаг байсан бэ? Яагаад тэр татвар хураагчд болон нүгэлтүүдийг хөрш гэж мэдээгүй байсан бэ? Тэгэхээр бидний хөрш юм бэ гэдгээ заримдаа мэддэггүй. Тэгээд хин нэгэн өвдсөн зовсон хүн байхад хажуугаар нь зүгээр л өнгөрөөд явж оддог. Ялангуяа шархан сэтгэл дотроо юм уу, сүнсэн дотроо зүрхэндээ байх юм бол бид нар гаднаас нь хараад мэддэггүй. Гэхдээ сүнсээр бол бүх хүмүүсийг мэдэх боломжтой. Иесус үнэхээр нүгэлтэй хүмүүсийн төлөө ирсэн. Тэднийг аврахын төлөө ирсэн. Тэдний нүглийг ухаар цэвэрлэхийн төлөө ирсэн байгаа. Тийм учраас бити биенийг шүүгээрээ. Тэгээд хуулийн багш нар парсачууд үгийг маш сайн судалж мэддэг мөртлөө үгээрээ амьдрч чадахгүй байгааг харж байна уу? Тийм учраас үгээрээ амьдрах нь маш их чухал. Тэгэд үнэхээр хайраар, үнэхээр ариун сүнсний хүчээр, ариун сүнсээр хийхгүй бол бид нэр үнэхээр үгэн дотор амьдрна гэдэг, үгэн дотор алхна гэдэг тийм амархан зүйл биш. Тэгэхээр үг үнэхээр нэг намарт чухал боловч гэсэн ариун сүнсийг болон түүний хүчийг Бурхны хайрыг орхитуулах юм бол үнэхээр л энэ дээр гарч байгаа уулийн багш болон парсачуудыг болж хувирна гэсэн үг. Тэгэхээр дандаа бас сүнс яриадаж болохгүй. Тэгэх юм бол нөгөө чигээ хит хэвлээд нөгөө л хүмүүсээ үг судалдаг хүмүүсээ шүүж эхлэх юм бол баас болохгүй гэсэн үг. Тэгэхээр хөршөө бид нар өөрсдийнхөө адил хайрлана гэдэг энэ үгийг сайн хараараа. Тэгээд бид ч гэсэн бас адилхан нүгэлтэй. Үнэхээр нүгэлтэй учраас биднэрт Иесус Христ хэрэгтэй байдаг.
Тэгээд гэхдээ түүний зөвхтөр байдлаар болон түүнээс цаар зөвтгөгдсөн гэдгээ мартаж болохгүй шүү. Үргэлж нүгэлтэй гэдэл орилоод байх нь бас зүйтэй биш. Тэгэхээр альва зүйлд мэрэгэн ухаанаар хандаасаа. За, эзэн бурхан танд үнэхээр хайртай шүү. Баяртай.